Зүгээр энгийн иргэн компани одоо юу ч байдгийн хүмүүс бүгд орлого зарлага хоорондоо нийцүүлээд амьдардаг шүү дээ, тий. Одоо төсвийг ингээд сүүлийн 2 3 жил, одоо 2 3 жил ч юм уу 2 жил ингээд харж байхад бол ирээдүйдээ дандаа үр тавьсан байдлаар асуудал шийдэж шүү дээ. Нэг салбарын асуудлыг шийдэхийн тулд зүгээр л одоо ирээдүгөөс мөнгө аваад шийдэж байгаа асуудлууд байна шүү дээ. Би сая мөнгө хөргөл сайдын хилэт гарсан зүйлтэй бол санал нэг байна. Нэг асуудал шийдэх юм бол нөгөө талдаа байж байгаа тодорхой зардлыг багасгах ёстой. Хүүхдээ сургалтын төлбөрийг төлөхийн тулд ямар нэгэн зардлаас хасч ижил сургалтын төлбөрөө төлж байгаа шүү дээ. Жирийн иргэн. Энэ яах вэ? Төр төр ирээд ингээд алдагдчихдаг юм бэ? Төр жирийн иргэн бизнесийн чинь гол ялгаа нь энэ вэ шүү дээ. Бис хаанаас чамаагүй хаан ямар мөнгө байгааг нь мэддэхгүй тэгэл баг зээл авалт 5 саяын цалин зээл авалт 8 саяын цалин аваад явж идэг. Тотолын өрөөнд нэмэгдэж байгаа нэг л сайд байгаа. Нэг л төсөө хэрэгжих байгаа. Тэр нь хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд. Сайдын багц нэмэгдэж байгаа. Тэр төр нэмэгдэж байгаа толботоор. За бусад нь бол бүгд одоо хасагдж байгаа. За урсгал зардлыг бол ингэж байгаа. Яг энэ ковидтой нүүр тулж байгаа ирлэндийн сайдын багц, за вокто холбоотой шатар сайдын багц дотроос бол өндөггүй. Нэг төрөж хасагдахгүй. За бусад төсөө хэрэгжүүлэн зэгч нарын багц дотроос 4 тэрбумаас дээш давсан урсгал зардлуудаас 10% жиг тасж байгаа. Энэ дөрөв сайдын яг ялварлал байхгүй бүгд жиг тасгаж байгаа. За хөрөнгийн зардал дээр бол 2 тэрбумаас дээш давсан 22 орд санхүүжүүлэх дүнтэй эрэг жилүүдэд үргэлжлэх төслүүдээс 31.6%-аар энэ жилийнх нь одоо тавигдсан санхүүжилтээс нь 23 он руу шилжүүлж байгаа. Шилжүүлж байгаа. Өөрөөр хэлбэл 23 онд дуусах байсан бол 23 онд дуусна, 24 онд дуусах ёстой байсан бол 24 онд дуусна. А дуусах хугацаанд өөрчлөлт орохгүй, нийт төсөвт өртөх төр өөрчлөлт орохгүй. За энэ одоо шилжүүлж байгаатай холбогдуулаад хэрвээ энэ жил шинээр эхлээд тендер зарлж байгаа бол энэ тендер үйл ажиллагаанд ямар ч саад болохгүй. Яагаад гэвэл төсөвт өртөхт ямар ч өөрчлөлт орохгүй гэж ярьсан. За дээрэс нь өөр нэг барьсан зарчим бол энэ жил дуусж байгаа хөрөнгө оруулалтын одоо төслүүдээс нэг төрөвний ч одоо хойш нурагш шилжүүлэлт байхгүй, энэ жилдээ дууснаа гэсэн үг. За тэгэхээр 22, 23, 24 онуудад төсөвлөгдөж дуусах ёстой бүх төслүүд хугацаанда дуусна гэсэн үг. Зөвхөн энэ жилийн одоо гүйцэтгэл дээрээ санхүүжилтээс нь одоо 23 он руу шилжүүлэх ийм зохицуулт хийгдэж байгаа.